ногоодрууд үргэлжсээр хөрөнгөний зах зээл түүхэндээ хэмжээндээ хүрчлээ. За өчтөр ярьж исэн Dow Jones DIA Index ETF 542 дээр явж байгаа pre-market дээр S&P 500 pre-market дээр 773 дээр явж байгаа өчтөр хэдүүлээ ярьсан. Тэгээд саяхан нэг томоохон fake out болж исэн те ингээд навс унаад дээшээ яваад тэгээд саяхан бас нэг унаад QQQ бас ерөнхийдөө ингээд дээшээ явж гин юутай амар тусдаа харагдж байна гэх юм бол өмнө энэ хэсэг бас ерөнхийдөө ингээд fake out доош яваад тэгээд буцаага ингээд дээшээ явсан. За саяхан бас ерөнхийдөө fake out яваад бүр gap up ингээд дээшээ явлаа. IWM тэ одоо micro caps бас ерөнхийдөө айгу хөөрхөн sideways consolidation хэсэг ингээд явчаад тэгээд одоо ерөнхийдөө бүгдээрээ шинэ all time high руу явах гээд байна. За тэгээ манай багцад манай schooling багцд бол амар сайхан нөлөөлсөн. Манай Pepperstone багцад өчтөр хэдүүлээ бас юу нэмсэн бэ гэх юм бол Nvidia-гийн арилжаат дээр нэмсэн. Тэгээд тэр бас айгу сайхан ногоорцсон байх хэвээр таадад баяр хүргэе. Гэхдээ хэдүүлээ одоо schooling багцыг ярьцгаая. Тэгээ юу болсон бэ гэх юм бол тэ манай багц дотор бас Nvidia компани байгаа. Тэгээд хэдхэн хоногийн өмнө $190 дээр хүрчээд одоо pre-market дээр $215 дээр явж байгаа. Өчтөр орой бас юу хийсэн бэ гэх юм бол SpaceX улирлага тайлангаа гаргасан IPO-снийхаа дараа тэгээд Elon Musk юу ярьсан бэ гэх юм бол эх жилдээ дахиад олон гигаваттын дата центр барин ганцхан Nvidia компаниас чипуудаа худалдаж авна. Тэгээ энэс болж ерөөхдөө Nvidia компани энэ тэ ядаргаатай sideways consolidation ер нь бол одоо дуусах нь үгүй хэдүүлээ харцгаая одоо бас дахиад доошо буурах магадaltaй. Гэхдээ манай Nvidia-гийн хөрөнгө оолт бол одоо сайхан ногоорцсон явж байгаа. За нэмээд Broadcom компани одоо ticker нь AVGO өчтөр бас gap up хийсэн хэдүүлээ энэ компани хувьцаа 380 390 405 хувьцаа ерөөхдөө сайн худалдаж авсан энэ хаваар. Тэгээ юу болж байна гэх юм бол бас сайхан өссөн pre-market дээрээ 415. За манай биднийг жоохон зовоож исэн Micron-ы хувьцаа хэдүүлээ яг энэ ёроол дээр нь бас эрчимтэй түүгээд авсан манай багцуудаар хамгийн их жин эзэлж байгаа. Өчигдөр шөнө ямар ханшин дээр хаасан бэ гэх юм бол $892 дээр хагаад одоогийн байдлаараа нэг $875 дээр pre-market дээр явж байгаа. Тэгээ миний таамаг юу юм бэ гэх юм бол short хийсэн хүмүүс зөндөө байгаа. Тэгээд short хийсэн хүмүүс ерөөхдөө тэрийг cover хийж байгаа. Ер нь бол short юу гэсэн үг юм бэ гэх юм бол нөгөө доошо унах дээр мөрий тавьсан. Тэгээд доошо унсангүй дээшээ явж байгаа. Тэгээд доошо уннаа гэсэн мөрий тавьж байгаа хүмүүс одоо юу хийж нэ гэх юм бол баларч байгаа. Тэгээд одоо юу гэсэн юм бэ гэх юм бол Micron-ы хувьцааг худалдаж авах хэвээр тэргүүрээ дамжуулаад ерөөхдөө short позиц хаана. Тэгээд Micron өнөөдөртөө бас ногоон болох магадлал бол өндөр. Тэгээд хэдүүлээ юу их юм бэ гэх юм бол 5 дахь өдөр магадгүй Micron-ийнхаа хуваа жоохон багасгах нь AVGO Broadcom-ийнхаа хуваа бас багасгах магадлалтай. За өөр сайн мэдээ байна уу гэх юм бол байна. Яагаад вэ гэх юм бол Servers Now тэ та харж хэдүүлээ $95 дээр түүгээд авсан. Тэгээд 95 дээр түүгээд авсан бол одоо pre-market дээр $118 дээр явж байгаа. Манай Meta-гийн хувьцаа бас ерөөхдөө айгу дэжгүй ингээд дээшээ явж лээ. Одоо 591 дээр ирсэн байна. Өөр юу юм бэ гэх юм бол Oracle компани ерөөхдөө буцаагаад ерөөхдөө дээшээ явж ийн хэдүүлээ ёроол дээр нь маш ихээр түүгээд авсан. Өчтөрөөс хүүрхэн ашиг авсан компани дээр гэхдээ Oracle-ийн компани хувьцаа ерөөхдөө одоо хөрөнгөний зах зээл баг зэрэг ойлгоод ах шиг байна. Meta-гийн хөрөнгө оолт юм уу компани үнэлгээ гих мэт чинь бас хүмүүс ойлгоод эхэлж ах шиг байна. Энүүгээрээ дамжуулаад эднэр ерөөхдөө бүгдээрээ айгу хөөрхөн дээш явж байгаа. За, евро юу хийж байна гэх юм бол хэвэндээ байгаа. Great British Pound бас хэвэндээ явж гин. Германы засгийн газрын бонд одоо буцаагаад 125 руу хүрцмэн та харж байгаа бол өнөөдөр бараг л 125 дээр ирсэн байгаа. Одоо буцаагаад буурах хандлагатай байх шиг. Гэхдээ хэдүүлээ харцгаая. Нөгөө VIP багцтай хүмүүс би таад хэлнэ. Одоо энэ Германы засгийн газрын бонд авахын тулд ерөөхдөө нэг ойролцоо $100 million хэрэгтэй. Гэхдээ хэдүүлээ энийг одоо бараг 3-4 авсан авах болгон дээр $1-2 million ерөөхдөө ашиг олцсон байгаа. Тийм учраас та 50 хүлээж хэдүүлээ сард нэг 2-3 удаа иймэрхүү арилжаа хийж чадах юм бол бидний хувьд бол айгүй хөөрхөн ашигтай. Өнөөдөр өглөө бас юу болсон бэ гэх юм бол EQR Resource манай багц дотроос 4% эзэлж байгаа EQR Resource бас айгүй сайхан ингээд gap up дэш явчлаа. Хаалтын ханш нь бол 33.5 центээр ирсэн байна. Тэгээ бид нарыг зовоож исэн ADEA бас ерөөхдөө өссөн. Тэгээ өчтөр хэдүүлээ юу исэн бэ гэх юм бол Intel корпорацийн хувьцааг хэдийн доллар дээр авсан бэ гэх юм бол ойролцоогоо $95 дээр хэдүүлээ
багцлууга нэмсэн өчтөр $100 хавцаа ерөөдөө хаалтын ханш байсан. Одоо жижигхэн retraction ирж байгаа. Гэхдээ ер нь бол Intel корпорацийн ачаалал, захиалга ерөөдөө нэлээд эрчимтэй сэргэж байх шиг байна. Тэгээд C Limited ерөөдөө бас хэдүүлээ мартаж болохгүй. Энийг хэдүүлээ бас $90 дээр аваад одоогийн байдлаараа $110 дээр явж байгаа. Тэгээд өөр хэлэх юм надад байхгүй. Манай багц айгуу сайхан ногоон хэдүүлээ одоо юу ихтэй байх юм бол шунлаад арах хэвээр. All нь ерөөсөө хийж болохгүй. Ашгуудаа эрчимтэй авах ёстой. Өмнөх видеог та заавалчгүй үзээрэй. Kelly Criterion амар чухал шүү. Томоохон хөрөнгө оолт хийх ерөөсөө шаардлагагүй. Хэдүүлээ ер нь бол нэг 52, 53, 54% зөв байж таарах юм бол позициудаа зөв өдөрч чадах юм бол окей. Тэгээ эрсдлийн менежментээ хийж чадах юм бол сэтгэл зүгөө өдөрч чадах юм бол энэгээрээ дамжуулаад манай school community дотор одоо ойролцоо нэг 700 хүмүүс нэмэлтээрээ $1 орлоготой болж байгаа. Тэгээд та бас өөрөө энийг сурмаар байгаа юм бол тий $10,000-аас $20,000 заавалчгүй хэрэгтэй school community ормоор байгаа юм бол сонирхоод үзээрэй. Гэхдээ тэрнээс доош хэмжээний мөнгөтэй юм бол тий $500, $1,000 юм бол манай ерөнхий ивент тэтгэгч хамтарч ажиллаж байгаа байгууллага Pepperstone-тэй хамтраараа өчтөр анхны арилжааны зөвлөгөөнүүд нь гараа явцсан. Бид нэр зүгээр багцаа хуваалцаж байгаа шүү. Та нар өөрөө эрсдлээ өрөөд биднийг дагаж болно. Тэгээд хэд хэдэн арилжаанууд бас ашигтай болцсон байгаа. Тэгээд ногоон сайхан өдөр байна. Өөр хэлэх юм надаа ерөнхийдөө байхгүй. Тэгээд хэдүүлээ маргааш тий өнөөдөр бас нэг сайхан ногоон өдөр болчих юм бол маргааш сайхан зудаан данстай эргээд уулзцгаая. Баяртай.